120 болон 315 гэсэн хоёр тооны хамгийн бага ерөнхий хуваагдагчийг бол. За мэдээж хэрэг 120 болон 315 гэсэн тоонт анхны тоон задаргаан задлана. 120-ыг задлвал 2-ын 3 зэргийг үржих нь 3 үржих нь 5 гэж гарч ирнэ. За харин 315 гэдэг нь болохоор 3-ын 2 зэргийг үржих нь 5 үржих нь 7 гэж гарч ирнэ. За ингээд хөвөгцсөн 2 тооны хамгийн бага ерөнхий хуваагдагчийг олохын тулд энэ хоёр задаргаанд оролцсон бүх анхны тоо хуваагдчдыг бичнэ. За 2-ыг бичнэ, 3-ыг бичнэ, 5-ыг бичнэ, бас 7-ыг бичнэ. Хамгийн их ерөнхий хуваагдчийг олоход бол хоёуланд нь зэрэг оролцсон хуваагдчдыг бичдэг гэсэн бол хамгийн бага ерөнхий хуваагдагчийн хувьд бүгдийг бичнэ. За тэгээд аль их зэрэгтэйг сонгож авдаг. Жишээлх юм бол энд 3-ын 1 зэрэг байна. Энд 3-ын 2 зэрэг байгаа бол 3-ын 2 зэргийг сонгож авна гэсэн үг. За энд 2-ын 3 зэрэг байгаа. Доотлолт нь байхгүй байна гэдэг бол 2-ын тэг зэрэг байгаа гэж ойлгоод 3 зэргийг сонгож авна. За энд 1 зэрэгтэй, энд 1 зэрэгтэй учраас энд 1 зэрэг. За энд 7-гийн 1 зэрэг, энд нь бол 7-гийн тэг зэрэг байгаа гэсэн үг. Тэгээд 7-гийн 1 зэрэг сонгож авна. За эдгээрийг хооронд нь үржүүлэх юм бол ийм орж ирнэ. Өөрөөр хэлбэл энэ хоёр тооны хамгийн бага ерөнхий хуваагдагч нь 2520 гэж олдно гэсэн үг. За одоо 48 болон 180 гэсэн хоёр тооны хамгийн бага ерөнхий хуваагдагчийг олъё. За мэдээж хэрэг 48 гэдэг тоо бол 2-ын 4 зэргийг үржих нь 3 гэж задарна. За 180 ингэж задарна. За хамгийн бага ерөнхий хуваагдагч нь юу гэдэг вэ гэхээр бүх анхны тоон задаргаануудаа бүх анхны тоонуудаа бичнэ. 2-ыг бичнэ, 3-ыг бичнэ, 5-ыг бичнэ гэсэн. За энд 2-ын 4 зэрэг, энд 2-ын 2 зэрэг байгаа учраас их зэрэгтэйг нь 4 зэрэгтэйг нь сонгоно. Энд 3-ын 1 зэрэг, 3-ын 2 зэрэг байгаа учраас их зэрэгтэйг нь 3-ын 2 зэрэгтэйг сонгож авна. За ингээд үржүүлэх юм бол 720 гэж гарч ирнэ. Өөрөөр хэлэх юм бол 48 болон 180 гэсэн хоёр тооны хамгийн бага хуваагдагч нь 720 гэсэн.